Сайн байцгаана уу? За удаан хүлээсэн л үсттэй манайхаа Том Амтимаас сүүлийн парт ороход бэлэн боллоо. Манайхан лайк болон саба дараад үзэхэ бол мэдэж байгаа үсттэй. За зөндөө хүлээлгсэн юм чинь кинонд орцгоё. Парт 3-ын хэлэхдээ хотын дарга яарч сандрын имлэг дээр ирсэн харагдана. Эхтэр нь хариу ухаангүй байх бөгөөд цагдаа нар түүнээс цусны шинжилгээ авах болно. Учир нь түүнийг согтуу байсан гэж гэрч мэдээлсэн байв. Энэ үед гэнэт гүнжийнхэн захирал гарч ирээд ямар утгагүй новшоо яриад байгаа юм. Тэр энэ имлэг дээр өглөөнөөс орой болтол өвчтнүүдийг эмчилдэг. Ямар завандаа уух уу? Жолоо барьж байхдаа уух юм уу гэж цагдаад хэлв. Харин хотын дарга түүнийг яагаад худлаа сайн хүн шиг жүжиглээд яг юу сэтэд байгааг гайхна. Хэдий муу санаатай ч гэсэн их нэртэй болж игнээсээ хайртай юм шиг байгаа энэ хотын дарга. Дараа нь гүнжийнхэн захирал гарч ирээд прокурортой уулзах бөгөөд прокурор түүнд хотын даргын эхнэрээс хар тамхи илэрсэн талаар дуулгаж гүнжийнхэн захиралч ийм сайхан боломжийг юу гэж алдах вэ? Шууд энэ талаар мэдээ тараа гэж хүмүүстэй хэлнэ. Бас саяны болсон яриг Чэ хотын дарга том амтад хийсэн зүйлтэй адилхан байхыг гайхаж магадгүй том амтыг хариугаа авч байна гэж бодов. Зүрх солигдож нөгөө шин шоронгийн захирагч чинь бүх хоригдлуудыг цуглуулад одооноос хээл ахвал гэж байхгүй бүгд эргэтийг ширх хитлэн бас хорих ангид санал хүсэлтэд хайрцаг тавина. Та нар саналаа бичээд хийцгээ гэж хэлв. Хоригдлууд ч баярлаад хөөрж байсан чинь шоронд гараад байгаа хэрэгүүдтэй холбоотойгоор бүх хоригдлыг шалдалж нэгжихэр болдог. Мэдээж энэ бол том амтад шал юм. Ийм шивэстэй хоригдлууд байвал том архын хүмүүс. Тийм болохоор бүх хоригдлыг шалгах гэсэн байдаг. Хоригдлууд ч ихнээсээ шалгуулж бүгд л өөрөөр янз бүрийн шивэстэй байв. Янз захирал хариу хувцас тайлахгүйгээр зөрүүлсэн чинь харгалзагч очоод энэ бол том архын тушаал гэв. Манай хүн дуртай дургүй ёо пис гэж үглэнгээ хувцас тайлаад шалгуулдаг. Өрөөний дараач мөн адил шалгуулж адилхан шивэстэй хүн олдохгүй байлаа. Тэгсэн энэ залуу зүүн гараа өрг гэсэн нэг л с ิจ гтэй байхаар нь очиод хартал том харахын хүн байх нь тэр. Ингээд үүнтэй адил шивэстэй нийт 3 хүн олдсон юм байна. Энэ шоронгийн харгалзагч бол ёстой эвгүйгээр шууд л яргалж байгаад том харахыг хин гэдгийг хэлүүлэе гэсэн чинь том амт зөвшөөрдөггүй. Тэд магадгүй том харахыг харж байгаагүй бол яах юм гээд. Дүр солигдож мянга нэг хүнтэй уцаар ярих бөгөөд тэр хүн нөгөө бүдүү эмчийн ихнэр нь байх болно. Гэхдээ одоо салцсан юм чинь хээж ингээд удаад явчээ. Мийнхогийн нөгөө хориглоос авсан дээжиг хээж Америк авч яваад шинжилгээнд өгсөн юм байна. Тэгтэл цуснаас хар тамхи илэрч Солонгос улсад гараагүй бүртгэлгүй хар тамхи байж үүнийг цайсан судлыг ивэл ахаад цусны дээж хэрэгтэй гэв. Ингээд мийнхуу цусны дээжийг олохоор болж хээжээ харин Солонгос буцаж ирэхээр болов. Тэгтэл нэгэн үл таних хүн хээжиний зургийг нууцаар аваад байдаг. Нөгөө цаазын ялтай хоригдл өвдөлтөө тисэхгүй надад ийм үг гэж хашгирч орилоод байв. Мийнхуу ирээд нөгөө эмийг өгч болохгүй болохоор зүгээр өвчин намдагч өгч түүнийг унтуулад өрөөний дараагаас өдөрт 5-6 хүнээс цусны дээж авах хэрэгтэй байна. Та үлгэр жишээ хоригдлуудыг олоод өгөөч гэж гуйдаг. Дүр солигдож бүдүү эмчийг харуулах бөгөөд энэ царайд сэдэр нь харалта яавч цоо орил хүн биш байгаа биз. Түүний утсанд нь мессеж ирээд ороо тартал хээжиний зураг байх нь тэр. Тэгэхээр саний мөрдөд байсан хүнийг энэ хөсөлсөн юм байна. Хотын дарга эхнэр дээр очтол эхнэр нь сошиалгаар гараад байгаа өөрийнхөө тухай мэдээг хараа сууж байв. Гүнжийнхэн захирал түүнийг хар тамхи хэрэгэлсэн гэд мэдээ гаргачихсан юм чаа. Хотын дарга амхандаа түүнийг тайвшруулах гэж хичээж аргадаг. Харин тэрээр өөрт нь яагаад дэмжил болсон талаар том харахыг сэжиглэж байгаа бөгөөд мөн өөрийнх нь эмнэлгийн дор нууц лаборатори байгаа. Өмнө нь тэрийг соо профессор хариуцдаг байсан гэд ер нь эмнэлэг дээр нь болоод байгаа хэрэгүүд тэр нууц лабораторитой холбоотойг мэдэж байсан ч энэ хэрэгт холбогдож гараа бохирдуулахыг хүсээгүй юм байна. Дараа нь хотын даргад тусдах нь эхнэрийнх нь юм уудаг энэ аягнаас хар тамхи илэрсэн гэж хэлв. Ингээд хотын дарга өнгөрснийг бодож өөрийнх нь том амтад ашигласан аргатай яг адилхан байгааг ажиглаж том амт том арга хоёрыг хамт ажиллаж байна. Бас мийнху хорих газарт орсон нь соо профессорын судалгааны ажлаас болсон. Том амт аль хэдийн миний тухай бүгдийг мэдсэн байна гэж бодов. Дүр солигдож манай пак дарга шорондоо буцаад иржээ. Гэхдээ энэ удаа дарга биш хоригдлын хуваар ирсэн байв. Хүмүүс ч түүнээс хариугаа авах гэж тэсийн ядаж хүлээж байгаа бололтой. Тэгсэн чи энэ харгалзагч танд над хувцас чи ямаргүй зөхөж байна гэж хэлээд уурыг нь хөргөв. Пак дарга чи юм уу надаас яаж урагч чадваа гэд нэг цогсон биш дараа нь өөрөө алуулангаа алдна. Хоригдлууд хараад байсан болохоор л бараг болох шиг боллоо. Энэ бол ер нь жигнэсээ шоронгийн хаан болчихжээ. Бүр дөрдөө оцсон. За ингээд энэ нэг өвшинэд давсаг шиг харгалзагч нөгөө том харахын хамсаа тунгуудыг аваад иргээд нүүрэлдүүлж байгаад хүчээр байцаалт авах болно. Том архыг хэн болохыг тав талхын дотор хэл. Үгүй бол хүмүүсийг чи ална гэд нёгийг нь дүүжиж байсан чинь томомт ирээд одоо бол би ингэж хий гэж хэлээгүй гэсэн чи зүгээр зайлгээд бараг зодон болонгаа алдна. Ямар ч тач түүнийг зогсоож пак таргыг мийнхуудаар авч ирж имжлүүлдэг. Энэ пак таргач бас хүн талархаж мэддэг юм байлээ. Та хоёрт баярлаа гэж авдیں۔ Тэгэд ашгүй нэг амь аврагцсан хүн чинь өрөөндөө ороод сайхан амрыг гэж бодсон чинь бөөн ус сансан гарууд пак таргыг нүдэд шаачна.
Дүр солигдож хотын даргын эхнэр эмнэлгийнхаа нууц лаборатори руу очиж үзьегээд ахлах сувлагчтай хамт явна. Дотор нь ороод нэлээд амар юм харсан бололтой. Гарч ирээд өөрийн ухаангүй явж байхад нь хотын дарга хүрээд ирэв. Түүнээс гэртээ харъя гэж гуугаад харих замдаа нөхөрдөө энэ талаар хэлдэггүй. Зүгээр л урд хаяслаа хийцгээ гараа бохор юунд битгий дүргэж хэлдэг. Маргааш нь харгалзаж хотын дарга руу залгаад энэ том амт чинь пак даргын хамгаалаад байна. Эн чинь том харахтаа одоо болтол найзууд хэвээрээ байгаа юм биш үү? Та надад зөвшөөрөл өгч би өөрөө дур бидэж шийдье гэв. Хотын даргач эргэлзэх зүйлгүй тэг гэд уцаа салгав. За ингээд том харахын хүмүүсийг бариад ир бас бүх хоригдлуудыг цуглуул гэдэг тушаал өгөв. Хоригдлууд цуглаад гайхаж байтал тэдний өмнө пак дарга тэргүүтээ том харахын хүмүүсийг гаргаж ирээд ийм шивэстэй хүмүүс бол том харахын хүмүүс. Харин на 5247 ч бол хуурамч. Жинхэнэ том арах бол энэ дунд байгаа гэд бүх хоригдлууд том арахыг баригдтал 2 дахин их ажил хийж 2 дахин бага хоол идэхэр болдог. Үүнд нь хоригдлууд уурлаад пагтаргыг зодох гэж байсан чинь том амт өмөрөв. Тэгсэн манай хүнийг чи зүгээр зайл хуурамч самтын юм бэж гэд гар далаад л ян захирал гарч ирээд пагчанхууд гар хүрээд үзээрэй гэв. Нөгөөх нь ч аха энэ өөрийгөө том харах гээд бүгдийг нь хурсан. Та уучлах гэж байгаа юм уу гэсэн чинь би том харах биш гэдгийг нь мэдэж байсан болохоор уур хүрэхгүй байна гэд энэ залууг ахаад гар далаахт нь шууд зөхиод унгаачв. Өрөөний дарга ян захирлаас чанхуг том харах биш гэдгийг хизээ мэдсэн юм бэ гэсэн чинь тэрв 10 минутын өмнө гэж авдیں۔ Ямар тач ян захирал манай том амтыг сайн хүн гэдгийг нь мэдээд үргэлжлүүлж туслахаар болдог. Шорингийн харгалзах шорон даяар нийслэг хийгээд хоригдлууд харин хоорондоо маргалдаж зодтолдох нь нэгсэн. Энэ байдлаараа бүр бослог гарч магадгүй болоод байв. Пак дарагч таарсан болгондоо зодуулж ёстой алуулж байгаа юм а. Томом тарин зүгээр л түүний камераар ажилластай. Дүр солигдож хээжийн солонгост ирэх бөгөөд мийнхуу түүнийг тосож авав. Тэгтэл нөгөө гайчин хээжинийг ирэхийг мэдээд энэ хоёрыг дагаад байх болно. Харин нөгөө талд энэ хоёр үлгэр жишээ хоригдлуудыг ажил руу дагаж явдаг. Гэвч энэ хоёрыг дагаж байгааг мэдсэн юм шиг өөр зам руу эргээд явчив. Манай хоёрч хүлээгээд яачав гэсэн чинь хажуугаар нь өнгөрөөд явцдаг. Автобус цааш явсаар нэгэн уухай чимшиг үйлдвэр чимшиг газар ирнэ. Энд хоригдлуудад тусгай ховц цөмсгөө дотогш авч оров. Мийнху хээжинийг хөргөж өгчхөд төрүүлээд яваад өгөв. Тэгэд хээж нь хувцас амтлах гээд байж байтал нөгөө бүдүү эгс нь гинт хойноос нь гараад ирдэг. Хээжийн ч айж сандарч бүдүүнээ харин хээжинаа би чамд хайртай. Би бүхнийг уучлсан гээд ойртод байв. Арга барахтаа хээжин хутга авч өөрийгөө ална гэж зөрүүдэх боловч чи надад тийм их дургүй юм уу? Тэгвэл зүгээр намайг алчих. Чиний гарт өхмээр ингээд хээжинийг огцом татсан чинь нөгөө хутга нь хээжин зогсчихдаг. Дүр солигдож том амт сууж байтал пагтарах түүн дээр доголсоор хүрээд ирэв. Тэгээд түүнд чамайг ядаж ганц удаа над дээр ирэх нү гэсэн чинь тоохгүй байна шүү. Чи чвэд байхаа хотын даргатай нэгдэж биднээс ороосон ч том арга чамайг яагаад амьд байлгаж байгааг мэдгүй гэв. Том амт хариуд нь собор бизнес судалгааны ажил болсон биз. Надтай үнэхээр хамтармаар байвал орой 20 цагт сүмд том архыг ир гэж хэлээрэй гэчээд яваад өгнө. Тэгтэл дүр солигдож Жэри нэг гүнтэй уцаар за тэгье ууцдаа гэд дээрдэх юмгүйгээд уцаа салгаснаа имлгээс гарахаар болдог. Тэгээд пак чанхуу чи гайхалтай залуу юм а гэв. Тэгэхээр Жэри чинь том арах байсан юм шүү баг. Хотын дараа хээжиний байгаа байшинд яваад очтол газар твтэх тусандаа бодогдсон хээжиний цогц. Бүр галзуураад хумсаа мөрөө сууж байгаа бүдүү юм чухтав. Гэхдээ энэ хотын дарга бүр айц сандарч байгаа ч юм алга. Тэгээд туслах нь энийг авч яваад харин хотын дарга хээжиний халааснаас уцыг нь аваад мийнхуутай харьцаж байсан зургасуудыг олоод харчав. Тэгтэл яг энэ үед мийнхуу 7 цагт чам дээр цусны дээжийг аваад очие гэж зурвас илгээдэг. Үүнийг үнсэн хотын дарга шууд харгалзагч руу залгаад пак чанхуу мийнхуу хоёрыг олж алд гэсэн тушаал өгөв. Тэгээд шоронд үүмэн дэгдэж байгаад үүмэн дундуур тэр хоёрыг алхаар болдог. Харгалзагч энэ хоригдлолтой худлаа маргалдаж байгаа дүр үзүүлээд хүнд бүх хаалгыг онгойлгох мастер карт гарт нь атгуулдаг. За ингээд хамаг юм эхлэж байгаа юм да. Шоронгоор нэг бослог гарч хориглоод харгалзагч нарыг зодоод бусдыгаа суллаж байв. Янз бүрэл харин хүмүүсээ битгий хөдөлгөж тушаал өгдөг. Ингээд шоронгийн тогийг тастаад шорон камергүй гэрэлгүй болов. Энэ үед том амт дээр том арах ирээд яг өмнө нь суудсан. Харин харанхууд харагдахгүй байв. Тэгээд зиппогоо асаагаад ойртуулсан чинь хин гэж бодож ин та нар. Өрөөний дарга байдаг юм. Том амт түүнээс та үнэхээр том арах гэж юу гэхэд дугаар нэг шидтэй. Уруу арсан байсан. Пак харгалзагч чамайг аргалж чадна гэж бодсон. Гэхдээ түүнийг таарууд картад хууртахыг харсан. Тэгээд би бодож үзээд чиний эсрэг босох цорын ганц хүн би байсан. Бидэнд их хугацаа байхгүй. Энийг л хугацаа байгаа шүү гэдэг. Мэдээж том амт түүнээс асуух хүссэн цорын ганц асуулт бол яагаад намайг сонгосон юм гэв. Том арах түнд ууг нь чвэд байхаа хотын даргатай холбогдох гэж байсан. Гэтэл тэр надад ямар ч хамааралгүй хүн байсан. Дараа нь чи тэд нартай орооцолдож тэдний бай болсон.
Тэр үед хэн нэг нь надад чамайг аврах ёстой гэж хэлсэн юм. Бидний чамайг аварсан шалтгаан бол чамайг том харах болох байсан юм. Эхлээд чамайг ашиглаж байгаад дараа нь хаях байсан. Тэгтэл байдал өөрчлөгдөж чи намайг татсаар байгаад ил гаргаж ирч чадсан гэв. Харин Со профессорын судалгааны ажлыг том арах яагаад сонирхоод байгаа вэ гэвэл түүний охинтой холбоотой юм байна. Энэ талаар дараа нь дахиад гарах байх. Ер нь охиноо алдсан эцэг хүн л байсан юм байна том арахчаа. Одоо бол манай том амтад ямар ч сонголт байхгүй. Хэрвээ том арахтай хамтрахаа болбол түүний хүмүүс нь том амтыг ална. Тийм болохоор нэгэнт эхлүүлсэн энэ ажлаа дуусгах хэрэгтэй болов да. Дүр солигдож энэ харгалзагч том амт Михо хоёрыг алах гэж байгааг сонсов. Тэгээд энэ талаар том арахад хэлж Михо аюулд орсон талаарх мэдээг сонсоод том амт яран эмнэлгийн өрөөрөө хөдлөв. Замдаа Миход аюултай нөхцөл байдал үүссэн талаар хэлж Михо ч цусны дээжүүдээ аваад гарах гэж байсан боловч бүх алга цожтой байдаг. Ядаж байхад том амтыг харгалзагч нар олоод манай хүн нэлээд зодтолдох болно. Даанч дэндүү олон хүний өдөөс хүчин мөхсдөж байтал ян захирал яг цагаа олж ирээд түүнийг авардаг. Михогийн байгаа хэсэгт хотго барьсан хөлсний хориглууд түүнийг алах гээд хайж байв. Том амт яг үүдэнд нь ирсэн боловч мэдээж хаалгац цожтой. Аазалж том харах баг дараа хоёр ирээд нууц хаалгаар эмнэлгийн хэсэг рүү нэвтэрч оров. Манай Михоч чадхаараа л зүгтааж бүр орж ирсэн нэг хоригдлыг тариад ухаан алдуулчихна. Ахаад бусад хоригдлууд нь хаалган дээр ирсэн дотогш орох гэж оролдож эхлэв. Ингээд яалтчгүй ганц эмэгтэй үүнээс илүү юу л хийж чадав гэж нөгөө хитэн орж ирээд яг манай Михог алах гэж байтал нөгөө цааз ялтай хоригдл араас нь цохиод түүнийг авардаг. Тэгтэл хойноос нь өнөөмө харгалзагчин гарч ирээд манай хоригдлыг буутчихдаг юм да. Михоч орд түлхэж бууг нь хавилаад манай энэ босч ирээд цохиод унгав. Дараа нь шархын нэмчлээ сууж байсан чинь гайтай нөгөө ишний давсаг орж ирээд хориглог цохиж унгаагаад Миход буу тулгаад яг буудах гэж байхад нь том амт амжаад ирэв. Том амт ч манай Михо яаж байна гэж сайхан балбаж байтал Михо одоо болно нэтэргээд болиулчихдаг. Ууг нь сайн зодох ёстой байсан юм. Төд удалгүй араас нь том харахт пак дарах хоёр ирээд нөгөө мөн овшигч пак дарах шууд бодоод алчна. Их талданаад байсан ингэж л өгөх байж тээ. За ингээд энэ хэдийг буутай харгалзагч нар бүслэх болно. Пак дарга амхандаа л хугацаа ойжж худлаа буун дуу гаргадаг. Инээд бууж өгөх үү яах вэ дээрээ ярилцаж байтал том арах түрүүн чиний тавьсан саналыг хүлээн зөвшөөрье гэдэг. Том амт л нэг санал тавьсан юм шиг байгаа юм. Ингээд том амт гүнжийнхэн захирал залгаж том арахыг барьсан талаар хэлж гол нь өөрсдөнд нь туслаад эндээс гаргаж өгөхийг хүсв. Энэ мэдээлсэд гүнжийнхэн захирал хагартлаа баярлаж прокурортой хамт шоронд хурж ирэв. Хотын дарга хүртэл ирсэн байдаг. Прокурор харгалзагч нарт тэр хэдийг аюулгүй гаргаж ирэхийг тушаагаад манайхад том арахыгаа урдаа гавалцсан прокурорт хүлээлгэж өгдөг. Мөн дээрэс нь үлгэр жишээ хориглолтын цусыг өгөөд энийг ашиглаж том арахыг барьсан гэж хэлдэг. Эндээс амьд гарах ганц арга нь том арахаар л туг тахих байж. Хотын дарга дотроо жинхэнэ өгөж байгаа юм чинь хамаг төлөвлөгөө нурцсан болохоор том амт энэ хоёрын тохиролцоо нь том харах прокурорт хэрэгээ хүлээгээд том амтыг буруугүй болгож судлах байж. Харин том амт чоронгоос гараад том харахтай хамтарч охиных нь үшээг авч өгье гэсэн юм байна. За ингээд дүр солигдож том амт чоронгоос судлагдаж бүр шинэ офстой болоод өмгөөлөгчийн ажлаа хийж эхэлнэ. Төрөнөөрөө гүнжихэн захиралд өгсөн цусны дээжүүд хориглуудах биш юм бэлээ. Энэд өөрсдийнхөө цусыг өгсөн юм бэлээ. Ажилдаа буцаад орсон том амтын эхний өмгөөлөх хүн том харах байдаг юм. За энэ хотын дарга бүр боож өглөө. Стол том амтад алуулж байна. Анх түүнийг сонгохдоо чадваргүй дуулууртай өмгөөлөгч хэрэгтэй гэж сонгосон. Тэгсэн нөгөөх нь бараг явж том харахаас зөвөн гар болчихно гэж хэм төсөөлөхөв дээ. Гүнжийнхэн захирал том арахыг барьсан болохоор настан түүнийг шагнаж хувьцаагаа бэлгэлэхэр болдог. Яг сайхан хурууны хийгээд арчаал баярлаа зогсож байсан чинь хотын даргын эхнэр орж ирээд зурагтаар гарч байгаа том амтын хөвлөлд өгч байгаа ярилцлагыг үзүүлдэг. Том амт миний хөвлөлийн баг хурал хийж байгаа шалтгаан бол том харахаас хүсэлт авсан юм. Со профессорын хэргийг илрүүлэх. Энэ хэрэгт холбогдсон 3 хүн бол зүгээр л нэг сүүлнэ. Би тэдний дээр байгаа эзэн болсон том нөлөө бүхий хүнийг барина гэдэг. Настаа энэ мэдээг хараад уур нь хүрээд гүнжийнхэн захирлыг ажлаа дуусгаад хувьцаагаа аваарай гэд цаасыг ураад хайчив. Дүр солигдож Мехо энэ мэдрэл муут дээр очиод Хээжинийг асуув. Нөгөөх нь худлаа би мэдэхгүй идэр гэсэн ч царинаас нь бүх зүйл тодорхой байв. Бүр сандраад машин идэрэж барьж чадахгүй онхолдож өглөө юм. Мехо сэжиг авсан болохоор энэ талаар аавдаа хэлж Хээжинийг алга болсон гэд эрен сурчлуулахар болов. Тэгээд аавсаа нөгөө үлгэр жишээ хориглуудыг сүлд дагаж байгаад харьяан уулын ойролцоогоос алдсан билүү гэхэд аав нь тэмээ тэр хавцаа байсан гэж хариулдаг. Мехо тийшээ очиж үзэх гэж байх шиг байна. Харин энэ үед том амт дээр гүнжихэн захирал ирээд чи том харахыг өмүүлэхөө байлчих. Би чамайг оронд нь өөрсдийнхөө хүрээлэл гэр бүлдээ авъя гэдэг. Том амт хариуд нь намайг өөрсдийн талд илсүүлмээр байвал настаг энд өөрөө ирээд надаас гуй гэж хэлгэв. Нөгөө талд Мехо айл хэдийн хориглуудын очиж ажилдаг нууц газрыг олоод очижээ. Энэ үед яг хориглууд ирсэн байх бөгөөд тэд хамгаалтын хувцас өмсөд дотогш орцгов.
Мийнху аврага залгаж нөгөө газрыг олчлоо гэсэн чинь энэ үйлдвэр нь газар дор юм байна. Тийм болохоор гинэт хөрсний нуралт болж хүмүүс амь тэмцэн гадагшаа зугатаж гарч ирэв. Аав нь Михуг намайг очтод хүлээж бай гэсэн чинь Миху нөгөө өөрийнх нь амийг аварсан цаазын айлтай хоригдол дотогш орсныг санаад түүнийг аврахаар болдог. Дотогш ороод нилээ хайж хайж олсон чинь нөгөөх нь том нүхний хажууд чулуунд дарагдсан хэвтэж байдیں۔ Манай энэ салгалж явсаар байгаад арай гэж нэг юм очиод түүнийг татаж гаргадаг. Тэгтэл тэдний дээрээс усны хоолой задарч манай хоёрыг норгов. Энэ нь гэхдээ зүгээр ус биш баха. Ямар нэгэн химийн бодистой л ах. Дүр солигдож настан хотын даргад өнгөрсөн түүхээ ярьж өгөх бөгөөд настан нэг найзтайгаа NF9 гэдэг нэг бодис гаргаж авч. Гэвч тэр бодис нь хор хөнөөлтэй байсан болохоор найз нь түнд хийж байгаа зүйлээ болохыг шаардаж. Энэ найз нь нөгөө хотын даргын өвөөжтэй манайхаа санаж байгаа бол. За тэгээд настан ч ажлаа үргэлжлүүлнэ гэхэд би тэгвэл чадахгүйгээд тэр хоёр зам салсан юм байна. Энэ ширүүн харцтай хүүхэд бол хотын дарга. Дараа нь хотын дарга настангаас түүнд юу тохиолдсон юм бэ гэхэд нас барсан. Гэхдээ би огт харамсдаггүй. Цаг хугацааг ухраасан ч би адилхан шийдвэр гаргах байсан гэж хэлдэг. Ачхүйгийн дэргэд хэлж байгаагаа данч мэдэхгүй юм да. Дүр солигдож том арах батлан даалтаар соллогдох болно. Тэгээд тэрээр өөрийнхөө ажилладаг хоолны газар том амтыг авчирч ирэв. Том арах ч тоогооч байсан юм байлээ. Том амт түүнээс танд юу н хин намайг авар гэж хэлсэн юм бэ гэж асуугаад орой 9 цагт их нэртэйг ирж хоол идээрээ. Тэрэд чамд үзүүлийг гэв. Том амт гарч ирээд түүнийг гайхаж Нупак гэд өөрийнх нь нэрийг нэрлэлцэн. Ил харагдахаар өөрийн тэмдгээ наацсан байхад хинч түүнийг анзаараагүй гэхээр сони юмаа гэд найзтайгаа ярьж байтал хоолны газар гинт дэлбэрчв. За ингээд том арах нас барж энэ талаар мэдээг настан үзэж сууж байтал хотын дарга орж ирэх бөгөөд настан түнд том арахыг аль гэсэн тушаал өгсөн болж таарав. Харин хотын дарга манай паг чанхуг цугтан алах бодолтой байж. Оройн хотын дарга нэгэн шөнийн цэнгэний газар ирээд туслахаа дотогш оруулж нэг үл бүтэх хар тамхичид том амтыг алах захиалга өгдөг. Имлэгт том амт том аргатай ярилцж байсан дурсамжаа бодоод түүний цогцсны хажуу сууж байдаг. Тэгээд гарч ирээд дэлбэрэлт болсон том архны хоолны газар руу хөдөлдөг. Энэ үс саяны хар тамхичин түүнийг дагаж эхэлдэг. Том амт ослын газарт ирээд юунаас болж дэлбэрэлт болсныг шалгах гэж байтал нөгөө хар тамхичин түн рүү хотго бариад дайрав. Том амт түүнтэй ноцтолж байгаад бараг хутгалуулдгийн даваан дээр Жэри ирж түүнийг аврах болно. Том амт түүнээс энд юу хийж яваа талаар асуудал тэр угаасаа том архын хүн байж. Том арх аль хэдийн алуулсан болохоор том амт Миху хоёрыг хамгаалахаар ирж. Том амт ихнэр хадам аав хоёртой санаа зовсон чи Жэри тэр хоёрыг бүр том архын цочд буудалд аваад ирдэг. Ер нь том архын бүлэглэл бодсноос нэлээд том хүчрэх бололтой шүү. Том амт түүнээс чи байжээ. Том архын байгууллага дотор хэн нэг нь намайг аврах ёстой гэж хэлсэн хүн гэтэл Жэри би бишээ. Би том архын бүлэглэлд ороод удаагүй. Магадгүй өсөлт гарах хэрэгтэй том гурвын нэг нь байх. Эхлээд хоёулаа нэг газар руу явах хэрэгтэй байна. Тэнд очиод та хүссэн хариултаа олж авна гэв. Тэд явсаар нэгэн сүмд ирж дотогш ортол том харахын оршуулга болж байв. Энд цугласан бүх хүмүүс бол бүлэглэлийн гол гишүүд бөгөөд тэд бүгд том харахаас тусламж авч байсан хүмүүс байдаг. Пагдарах хүртэл батлан даалтаар суллагдаад гараад иржээ. Тэрээр бүлэглэлийн 3 дугаар босс юм байлээ. Тэгэхээр одоо 2 дугаар босс хэн гэдг нь нууц хэвэр. Энд цугласан хүмүүст том харахын гэрээслийг үзүүлэх бөгөөд том харах гэрээслэлдээ энэ бол хайрт гэр бүлд минь хамаатай. Бид зорилготой хүрэхийн тулд хууль зөрчиж, хуурам мэхлэх үйлдэлээс зайлс хийж байгаагүй. Гэхдээ үүнээс цааш миний аргууд бүтэхгүй бололтой. Тийм болохоор энэ байгууллагыг өөр замаар удирдах хүн хэрэгтэй. Би түнд өөрийн бүх эд хөрөнгө эрх мэдлээ даатгаж байна. Тэр үнэхээр чадварлаг бас надаас илүү ухаалаг зоригтой хүн. Та бүх энэ бичлэгийг үзэж байгаа бол энэ мөчөөс эхлэн том арах бол би биш, паг чанхуу боллоо. Түүнийг бүгд даг гэж хэлдэг. Энэ гэрээслийг сонсоод паг дарга уурлаж хэн тэр бичлэгийг хийсэн бэ? Хинч биш юм уу? Хамгийн сүлд чи түүнтэй хамт байсан. Чи хийсэн бидтэй бүлэглэлийн хүчийг олж авахын тулд гэж хэлв. Том амт уурлаж би тэрүүгээр чи яах юм гэтэл бүлэглэлийн 2 дугаар босс би хийсэн гэд гараад ирэв. Тэгтэл хэн байсан гэж манай том амтыг газар дээрх ганц найз нь байх нь тэр. Тэгэхээр том архаас паг чанхууг авраад өг гэсэн хүн энэ байж. За манай энэ жинхэнэ шокер нь бидтэй. Том харахын баруун гар энэ олон жил хажууд нь байсан гэхээр энэ 2 дугаар босс том амтын найзагч Ким Сүндэ гэдэг юм бэ. Одооноос нэрээр нь дуудаад явчихнаа. Ким Сүндэ хүмүүсээс паг чанхууг даахаас татгалзаж байвал босч болно шүү гэхэд паг дарга татгалзаад тэндээс гардаг. Ажил явдал дуусч хүмүүс явж энэ хоёр ярилцах бөгөөд ямар ч байсан том арах болох саналыг хүлээн зөвшөөрдөг. Мэдээж татгалзуул хамаг нууцыг мэдэж байгаа болохоор түүнийг шууд алах учраас. Дараа нь том амт эхнэр аав хоёр дээрээ ирээд болсон явдлыг хэлж би шийдвэр гаргах хэрэгтэй байна. Том харахын хүсэлтийг үргэлжлүүлэх үү үгүй юу гэдгийг гэв.
Мийнху харин үргэлжлүүлэх хүсэлтэй байгаа бололтой. Имлэгт өгч байгаа өвчтнүүд, хизээ өгөхөө мэдэхгүй тусламж хүсэх хоригдлууд бас бидэнд тусалж байгаад алга болсон хээжээний төлөө тэмцэх хэрэгтэй. Муу хүмүүстэй тулдах гэж байгаа юм чи адилхан муу хүмүүсийг ашиглахад юу нь буруу гэж ямар ч тач би бодож үзнэ гэв. Саяны Михогийн хэлсэн үгийг сонсоод Томамт шийдвэртэй бараг бат зогсох шиг боллоо. Маргааш нь сүмдөөтэй уулзаж энэ хэргийг дуустал том харах болъё. Дараа нь буцаад ингийн амьдралдаа орно шүү гэдэг санал тавив. Мөн дээрээс нь том харахын охинд юу болсон юм гэхэд нуус үжин гэдэг сэтгүүлч байсан. Энээр форум дээр ажиллаж байгаад сургаггүй алга болсон. Алга болоод 3 жилийн дараа түүний арга ясан нь олдсон юм. Нэг тэмдэглэлийн дэвтэр цогцтой хамт байсан бөгөөд дэвтэр дээрээс нь Со профессор болон түүний судалгааны материалууд олдсон. Со профессороос мэдүүлэг авахын өмнөхөн тэр алуулчихсан гэв. Харин нөгөө 100 тэрбум воныг ууг нь том харахын хүмүүс байршлыг нь олсон юм байна. Гэтэл хин нэгэн төрүүлчид мөнгийг авчиж манайхан бол санаж байгаа бидтэй өмнөх партиар гардсан шít хотын дарга авсан байдаг. За ингээд жинхэнэ том арах болсон баг чанхуу эхний тушаалаа насны ойр дотны хүмүүсийн мэдээлэл өнгөрсөн одоо гээд бүгдийг оролцуулаад эд хөрөнгө хувийн амьдрал цаашлаад бүр ямар шүд хийлгэснийг нь хүртэл олж мэд гэв. Дүр солигдож хотын даргын эхнэр эмнэлгийнхаа нууц лабораторийн хавтас тэргийг харж байх бөгөөд аимшигтай мэдээнүүд их байсан болохоор уур нь хүрдэг. Орой настантай хоол идэж байхдаа энэ талаар хэлж таны бүтээсэн NP9-ний гаж нөлөө хэрэг хэтэрлээ. Би эмнэлгийн ажлаасаа гармаар байна гэж эсэргүүцэл үзүүлдэг. Настай хайрын юу гэж энэ битүүрийн үгийг сонсгоо 10 гаруй жил нууцлаад ирсэн юм чинь чи зүгээр дуугүй бай гэд энэ хоёрыг орхиод төрүүлээд явна. Маргааш нь хотын даргын эхнэр нууц лабораторийг шууд устгачихдаг. Энэ талаарх мэдээг сонсоод настан уурлаж яагаад ийм үйлдэл хийсэн талаар асуув. Хотын даргын эхнэр би эмнэлгээс гарна. Тэгээ шинэ лаборатори барина. Со профессорын судалгаа байдгийг олон нийт мэддэг болсон. Нууц лабораторийг хадгалж үлдэх нь хэтэрхий аюултай. Би таны гарыг бохирдуулахгүй хий. Та харин надад гүн жинхэнэ захиралд өгөх гэж байсан хувьцаагаа өччих гэв. Настан чицэст нь өөрхийн талд байгаад баярлаж хувьцааг шууд өгдөг. Хөөхий гүн жинхэнэ захирал ёстой юу ч үгүй хоцорхон дээ. Дүрс солигдож хотын дарга бэлтгэлээ дуусчаад шүршүрт орж байсан чи өвөл таних хоёр итгээ түнрүү дайрдаг. Нөгөө хоёр нь хотготой байсан ч гэсэн сайн зодтолтой юм болохоор өөрийгөө хамгаалж чаддаг. Харин нөгөө талд ян захир шоронгоос гарчээ. Томамт түн зориулж бүр цоошин хоолны газар бэлгэлдэг. Ян захирал бөөн баяр. Ахиж муу юм хийхгүй. Залуустайгаа нийлж шинэ амьдрал эхлүүлнэ л гин. Гэтэл гаднаас Томамтын хүн орж ирээд Пак дарга чөөдийнхөө хотын даргаыг алах гэж оролцсон байна гэдэг муу мэдээг дуулгав. Энэ мэдээг сонссон сүндээ үүнийг зүгээр орхиж болохгүй. Бидэнд саад болж магадгээд Пак даргын учрыг олохоор болов. Пак даргач нь бас өөрийн гэсэн танхаан бүлэглэлтэй том гар байж хүмүүстэйгээ билар тоглоод байж байтал Сүндэ Жери хоёр орж ирээд ивээр анхааруулах гэсэн ч өөдөөс нь хидэрлээд байхаар нь хоёрдугаар боссын зангараг үзүүлж цохиж унгаагаад хаягдл машины устгадаг газар машинд хүлж байгаад шатааж ална гэж сүрдүүлдэг. Пак даргын ч хөлхөр буугаад ёстой гүлэг болж байгаа юм да. Хэсэг айлгасны дараа том амт дээр авч очив. Том амт түнд чөөд байхаа өгсөн бол би чамаа гэж гисэн алах байсан юм. Намайг өшөө авч дуустал надад тусал. Дараа нь би том арах байха болох учраас чи түрээд хүсснээ хийгэрэй гэдэг. Дүрс солигдож энэ гурав хотын даргын өмнөх амьдралыг судалж байгаад хамаатан сатан гэж бараг байхгүй. Ганц хүргээ ахын л одоо асрамжийн газар байгаа талаар олж мэдэв. Мянху асрамжийн газар очиж уулзах бөгөөд энэ хөгшин 30 жилийн өмнө ач хүүгээ алдаад сэтгцийн асуудалтай болчих. Гэхдээ ач хүүг минь авраач тэр усан живж байгаа хайрт дуухайг минь авраач гэд үлээд байв. Тэгэхээр энэ зурган дээр байгаа нэг хүүхэд нь чөөд байхаа энэ өвөөгийн ач харин нөгөө хүүхэд нь хотын дарга юм шиг байгаа юм. Магадгүй энэ хоёр нэрээс солилцсон. Энэ хотын дарга бол багаас л зөвөн гар байж. Хотын дарга хэвлэл ярилцлага өгч байх бөгөөд эх хотын даргын сонголт өсөлдөхгүй гэж байна шүү. Энийг харсан том амтад нэгэн санаа орж ирэх бөгөөд шууд гүн жинхэнэ захирлыг дуудаад хэвлэлийн баг хурал хийв. Би удахгүй болох хотын даргын сонгуульд би дан нэр дэвшинэ. Чэдуха хотын дарга ажиллаж байхдаа авилгал хэл хахуултаа их холбогдсон. Би тэр бохир холбоог таслахын тулд нэр дэвшиж байна гэж зарлав. Дараа нь гүн жинхэнэ захирлыг намайг хотын дарга болгоод өг. Энэр формын дэмцэн хинч бай үргэлж ялдаг. Хариуд нь би чамайг тэр настан шиг ч баян болгоод өгье гэв. Нэгэнт хэцүү байдалд орсон гүн жинхэнэ захирлын хувьд бол энэ чөөдөхөө хотын даргаас өшөөгөө авч болох сайхан боломж юм. За ингээд гүн жинхэнэ захирал том амтыг настан дээр авч ирэх бөгөөд том амт настангаас та надад туслаач намайг том архын хүмүүс сүрдүүлээд байна. Байгууллага дотроос шинэ том арх сонгогдсон. Тэд миний эхнэрийг хамгаалж байгаа нэрэн дор барьцаалсан. Би тэдний хүснээ хийхгүй бол гэр бүлмээ нөхөн гэж хэлдэг. Мөн Со профессорын судалгааны ажлыг хайгаад байгаа нь том архын охины үхэлтэй холбоотой гээд түнд том архын хүмүүсийн нэрсийг өгдөг. Хотын дарга түнд угаасаа итгэхгүй харин настан түнд итгэж бүр удахгүй болох төрсөн өдөртөө их нэртэй хамт өрдөг. Түүний эр зоргийг үнэлсэн бололтой. Гарч ирээ том амт гүн жинхэнэ захирал талархснаа илэрхийлж том арх чиний 100 тэрбум воныг холгаалаагүй.
Магадгүй та нар дотроос алдсан байх гэдэг маш чухал мэдээлэл хэлж өгдөг. Дүр сэлгэж Миху өнөөх цаазын ялтай хоригдол дээр очиж уулзах бөгөөд энэ хоригдлыг Кванхён гэдэг шүү за. Кванхё Михугаас та зүгээр бүлнээс чинь цус гарч бас гэнэт хамарнаас цус гарахгүй байна уу гэв. Тэгэхээр Миху энийг аврах гэж байгаад хими үйлдвэрийн усанд норсон. Тэр ус маш их хортой гэдгийг Кванхё мэдэж байгаа юм байна. Миху түүнээс тэнд ямар ажил хийдэг талаар асуухад тэр түнд энэ асуудлаас хол бай. Тэд бол аимшигтай хүмүүс. Таныг алчж магадгүй гэд хэлдэггүй. Гарахтаа ари Михугаас ээж минь чөмөг шилжүүлэх хагалгаанд орсон юм болов уу? Мэдээд өгөөч. Ах トゥ хоёр маань надтай холбоо байхгүй байна гэж гуйв. Миху түүний гуйлтын дагуу ах トゥ хоёрыг нь судлаад гэрийн олоод очтол нэг л с ิจ гтэй байна. Подвол түрээсэлж амьдардаг байж байгаад гинэт ийм тансаг орон сууцанд нүүж орсон байв. Манай хоёр ямар ч байсан машин байгаа юм чаа гарч ирэх хүртэл нь хүлээхэр болдог. Ингээд хэсэг хугацааны дараа тэр хоёр гарч ирэв. Мехо очоод Кванхо ээжигээ ясны чөмөг шилжүүлэн суулгах хагалгаа хийлгсэн үгийг мэдхийг хүсэж байна гэтэл ах нь бололтой энэ нөхөр тэр сайко амтнаас болж бид хичнээн хүмүүст оролцуулсныг мэдхүүгээд нүүр өгдөггүй. Дүүн харин Меход ээж нас барсан гэж хэлдэг. Кванхоныг цуврал алуурчин болохоор ах нь түүнд нэлээд дургу бололтой. Бүр эргэлтээр нэг ч удаа очиж байгаагүй юм байлээ. Дөрөс солигдож том амтыг нэг машин хойноос нь дагаад байв. Джерри сөндөө эрхийн дагаад байгаа юм бол энэ идэг төөрөлх үү гэхэд том амт дагжил байг гэж тоохгүй явсаар янз захирлын ресторанд очихоор болов. Харин энүүд янз захирал ёстой хоол хийнэ гэж алж байна. Ядч байхад энэ хідэн туслахууд нь чихэн дээр нь цэцэг ургуулад бүр хөөргөй байх юм. Том амт ресторанд орж ирээд пагтарах түүнийг ухтаа авав. Гэтэ царай нэг л базаахгүй дотроо ер нь дургу байгаа харагдана. Энүүд хажуунаас нь хотын дарганд тусдах зургийг дараад хотын дарга руу явуулдаг. Саний дагаад байсан хүн энэ байж. Янз захирал энэ хэдэд саяны хийсэн хоолой өгтөл үнэхэр муухай амттай байв. Сүндээ түүний гомдохгүй гэсэндэ амттай байна гэж худлаа хэлээд Джеррид хоолой шахах гэж байсан чинь янз захирал тийм үү алим наашаа аваад ир гэд бүр нэмээд өгчдөг. Харин энэ үед том амт пагтаргад нэг үг хэлэх бөгөөд пагтарга гарч ирээд нэлээ ууртай байх шиг байна. Хотын дарганд туслах нь пагтарга гарч ирснээ мэдэгдэж хотын дарга уцаа залгаад пагтаргыг уулзах хэрэг байна гэсэн чинь нэлээд дургүй байна. Тэгсэн чинь том амтын талаар хэлэх юм байна гэхэд пагтарга шууд яваад очдөг. Хотын дарга түн том амтыг насантай ирж уулзсан. Тэр том харахын бүлэглэлээс урвсан гэд том амтын насанд өгсөн нэрсийг түнд үзүүлв. Тэгэд энэ хоёр хамтрахаар болж чи паг чанхуг алгаад өг. Би үлдсэн амьдралын чинь турш ариг чинь дай гэд энэ хоёр тохиролцов. Дүр солигдож Мёхон аавтайгаа хамт асрамжийн газар очиж энэ өвөөтэй уулздаг. Тэгээд түнд энэ зургийг үзүүлж аль нь таны ач дуухай юм гэж асуухад өвөөч хариулах ухаан алга. Манай Мёхон хүний аргыг болохтой сайн болохоро тоглоом мэдэр тоглож саатуулж байгаад ахаад асуув. Тэгтэл өвөө энэ гээд 30 жилийн өмнө өгсөн ач хүүгээ зааж байна. Энэ бол жинхэнэ чөй духа голд живж нас барсан хүүхэд. Хажууд нь зогсож байгаа хүүхэд бол хотын дарга юм байна. Цаадах чинь нэг зал мэхий хэрэглээд энэ хүүхдийн нэрийг холгаасан нь тодорхой болов. Томомт багтаргыг дуудаад нэгэн даалгавар өгөв. Асрамжийн газараас яваад энэ хөгшнийг гаргаад ир. Настангийн төрс өдрөөр түүнд бэлэг барина гинэ. Харин Жэри багтаргад одоо болтол итгэхгүй байгаа болохоор түүнийг нууцаар дагдаг. Тэгтэл багтарга асрамжийн газараас нөгөө хөгшнийг гаргах бөгөөд тэрээр Жэрийг аль хэдийн өөрийг дагаж байгааг мэдчихэж. Тэгээд Жэрийг цохиж ургаагаад багаажтай хийгээд аваад явдаг. Багтаргын гаргаад байгаа энэ үйлдэл нэг л с ิจ гтэй. Хотын даргатай том амтыг алах тохироо хийжин шүү дээ. За ингээд том амтад болцлоо гэж хэлээд түүнийг дуудана. Бууга бэлдээд байгааг ботход түүнийг алах гэж байгаа бололтой. Том амт настангийн төрсөдөрт очиж чадахгүй нэгэд Михо ганцаарныг нь явуулаад өөрөө багтарга руу явахаар болов. Настангийн төрсөдөрт бүгд л цугласан байв. Хотын дарга энэ хүнийг тусгай хуулийн тайланг яаралтай хурдан туслахыг шаардаж бас нэг хорон юмас идэж байгаа бололтой. Энэ үед гаднаас манай хөөрхөн Михо орж ирж бүх ирчүүдийн харцаг унгааж байгаа харагдана. Манай энэ сэргэлийн юм болохоор настангийн учрыг бол дорн олж байгаа юм чинь. Манай нөхрийг хотын дарга болоход туслаарай гээл. Настан чих найрсаг хандан дүнд. Харин нөгөө талд багтарга том амтыг бариад авч тэгээд хотын даргад хэлж энэ хоёр видеокол хийхэр болов. Жэрид саяныг ухаан орж байгаа харагдана. Тэгээд том амтын машиныг хараад шууд сүндэд хэлдэг. Багтарга новш биднээс ургасан байна гэж. Том амт харин сая л нэг хотын даргад чадуулснаа мэдчихэ. Энэ царайг нь харалтаа. Зөвөн байгаа биз? Үүний цаана хэн байгаа юм? Чэ дуухай юу? Тэр чиний боссыг алсан биз дээ. Яагаад биднээс ургаж байгаа юм? Ургууч гэхэд би урагч ш. Байгууллага надаас ургасан. Намайг хэр удаа энэ байгууллагын төлөө үнэт зүтгэсдэг чи мэдхүү. Хинч мэдэхгүй гэв. Том түүнийг ятгах гэж зөндөө оролцсон ч эцэст нь пагтарга өөрхийн шивтэрт бад зогсож бодлоо өөрчлөлгүй том амтыг буудаад алчхав. Энэ үед яг Жэри орж ир таарах бөгөөд даанч Жэри минь арай л амцсангүй дээ. Түүнийг нүдэн дээрээ алуулахыг харав. Хүлэн авалт дуусч бүгд харьцааж байна. Харин хотын дарга ихнэрээ төрөж худлаа хэлж явуулчаад өөрөө том амтын цогцыг харахаар явах гэж байв.
Энэ үед Жэри Михо руу залгаж ах өгчлээ. Чөө дууха Пактаргаар түүнийг алуулчихлаа гэд уйлаад хэлдэг. Үүнийг сонсоод Михо тэнгэр хүмрэг шиг болж шууд л очиод хотын даргаыг зөхиод аван чи миний нөхрийг ачлаа гэд уйлаад. Энэ нөхшин царайг нь харалтаа үнэхээр зөвөн байгаа зү. Хөөхий Михо энэ хүн зохилдог төсөлгүй ухаан алдаад унаад өгөв. Чэд ухаан харин баяртай нарахгүй явж байгаа харагдана. Яваад очтол Пактарга цогцыг аль хэдийн шатаасан гэж байна шүү. Пактарга түүнээс чи ч гэсэн настан галах хүсэлтэй байдаг үсттэй. Түүний төрөнгийг авахын тулд данч тэр нөлөө бүхий хүмүүс ихтэй болохоор чаддгүй гэжтэй Сонхён гэд түүний нэрээр дуудав. Тэгтэл царайн сонирн болоод эхлэх нь тэр. Чамаг Чү Сонхён гэдэг үсттэй хүүхэд байхад чи нэр. Хотын дарга түүнийг над амаа мэдж яваарэ гэж анхааруулга өгөв. Үүнийг харин настан том амт хоёр үзээ сууж байх бөгөөд том амт маань өхөөгүй байж нөгөө яриад байсан настанд өгөх бэлэг нь энэ байж. Настан Чэд ухагийн үнэн төрхийг илчилж өгсөнд том амтад талархаж хүссэн юмаа надаас гуйгаарэ гэд тэгээд шууд Чэд ухааг дууд гэд туслагтаа хэлдэг. Тэднийхээс гараад том амт яаран имлэг рүү хөдөлж Михотоор очиж амьд сэрүүн төрхөө үзүүлж Михогийн сэтгэл санааг амрааж хамрын битүүртэл үлүүлдэг. За юу болсон бэ гэвэл том амт Пактарга хоёрын хоорондоо ярьсан зохиол байж энэ хоёроос өөр хинч мдээгүй анханасаа Пактарга том амтыг ирэхэд дургуй царай гаргаж хотын даргад өгөөш хайсан байв. Хотын даргач өгөөшийг өмхөж манай хоёр нийлж байгаад түүнд итгүүлээд хотын даргаыг хуурч чаджээ. Дүр солигдож настан хотын даргын өвөөгийн талаар туслагтаа яриад явж байтал гэнэт хотын дарга хажуунаас нь гарч ирээд туслагтаа солигдчихдаг. Энэ туслах нь аль хэдийн настангаас сургаж хотын даргын талд орсон байв. За ингээд хүсэн хүлээсэн мөч нэрж настан тариа тарьж зүрхний шигдээс болгон хоров. Дараа нь туслагтай нийлж гэрээслэгийн шинээр бичгээр тохиролцдог. Манай хэд янз захирлын ресторанд бөөнөрөө хооллож байв. Янз захирлын хоолны амт сайжирсан бололтой байдаг шүү. Бүгд л амттай байна гэд идээд байхыг бодоход. Энэ хэд настанг яагаад ямар нэгэн үйлдэл хийхгүй байгааг ярилцаж байтал. Зургатаар химийн үйлдвэрийн загалмаас эцэг Кансонгун захирал урд чон зүрхний шигдээсээр нас барлаа гэсэн мэдээ гардаг. За ингээд манай хэдийн хотын даргаыг арч чаях төлөвлөгөө бүтлгүүтэв. Настангийн ажил явд болж энэний өөлж байгаа хэдэг бүр харалтай. Жинхэнэ жүжигчин гар. Харин гүнжийнхэн захирал боллоо энэ хэд настангийн эд хөрөнгөд санаа зовж байх шиг байна. Хоорондоо ярилцаад гүнжийнхэн захирал настангийн өмгөөлөгчтэй уулзахаар болдог. Оршуулган дээр манай том амт хүртэл хүмүүстэйгээ очиж хүндэтгэл үзүүлв. Тэгээд хотын даргад яасан намайг амьд байгааг харах сонирн байна уу Чү Сонхён. Чамайг түүнийг алсныг мэдэж байна. Жаахал хүлээж удахгүй чамайг илчлэнэ гэдэг. Тэгтэл хотын даргын хариулт бол энэ. Эний тайран настан өгсөн болохоор ахиж том амтыг харахгүй гэж баярлах зур настангийн өмгөөлөгч ирдэг. Гүнжийнхэн захирал түүнтэй уулзаж гэрээслийг үзэх бөгөөд аяхтай хоол тарааж байгаа юм шиг бүгдэнд нь тэнцүү хуваасан байдаг. Мэдээж гүнжийнхэн захирал болсон хойно энийг жоохон янзлаад миний хувийг нэмчихэл та гэсэн өмгөөлөгч шүрдэггүй. Дараа нь том амт түүн рүү залгаж нөгөө сонгол тулсна гэсэн чи юу болсон бэ гэхэд тэр үү чи надаас ухаантай байж өөрөө зохицуулгээд уцаа салгав. Энийг том амт юу гэж уучлах вэ? Гүнжийнхэн захирал машиндаа суугаад хөдлөх гэж байхад нь том амтын хүмүүс нь саад болдог. Тэгэл манай энэ далдгаанал амар сүртэй буугаал ирсэн чи дөрөв хэрцгээс царайтай юм гараад ирдیں۔ Тэгээд дайсандаа зогтох гэж байтал том амт өөдөөс нь гарч ирээд бөмбөндөө тусгаатал нь айлгаана. Тэгснэ бос ирснэ бас энэ шал үнэхээр халтаргаатай байна шүү гэж авдیں۔ Том амт түнд гэрээслэг уншчаад битгий үйлэн дуурайд над дээр ирээрээ. Би чам туслахгүй шүү. Би урагчдад дургүй гэж анхааруулж хэлв. Гүнжийнхэн захирал хараа аль хэдийн гэрээслийг хартсан юм болохоор тэгнэ. Ахиж чамтай зууралдахгүй. Өөрөөсөө замаар явъя гэж бардам хэлнэ. Маргааш өдөр настангийн гэрээслийг зарлахаар болов. Түүний дор ажилтдаг гол хүмүүс цуглаж, харин манай хэд өрөөнд нь сурлуулсан нууц камераар хараа сууж байв. Гаднаас настангийн туслах болон өмгөөлөгч хоёр орж ирэх бөгөөд өмгөөлөгч нь солигдсон байдаг. Мэдээж энэ бол хотын даргын хийсэн ажил. Настангийн туслах гэрээслийг танилцуулж, хотын дарга болон түүний эхнэрт эд хөрөнгөө өвлүүлж үлдээсэн байдаг. Үүнийг сонссон энэ хэд чинь жинхэнэ галзуурч хотын дарга руу дайраад унаж тусаад бөөн үйлээ майлаа. Харин манай хэд бол угаасаа ийм зүйл болохыг мэдэж байсан болохоор нээх их гайхдаггүй. Тэгээд хотын дарга нэлээд их эрх мэдэлтэй болчлоо. Одоо хэдүүлээ яах вэ гэд ярилцаж байтал Мехогийн утсан дуугарч имлэгээс залгаж байна гэв. Түүний цусны шинжилгээний хариу маш муу гарсан байна. Яралтай ирж нарийн шинжилгээнд ор гэв. Мехо аавдаа гэрт хүргэлтээр юм ирж гэж худлаа хэлээд имлэг рүү явдаг. За энэ гүнжийнхэн захирлыг харалтаа. Ёстой амар тонгрууллаа да хотын даргад. Одоо угаасаа сонголт байхгүй том амт руу уцаар залгадаг. Том амт харин мэдж байсан болохоор уцаа авдаггүй. Тэгээд гүнжийнхэн захирал офс дээр нь очиж хүлээж байгаад уулзаад түүнээс тусламж гуйдаг.
Томамд ч нэлээд үнд ороод байх бөгөөд бүр аргаа бараад өвдөг сөгдөж гуйх уу. Гэхдээ чи намайг тэгүүлэхийг хүсэхгүй байгаа биз дээ. Хоёулаа хөнгүү газар уулзъя гэж шаалсаар байгаад нэг юм зөвшөөрөлдөг. Томамд түнд хотын дарга хийсэн бузар булааг хэлж өгч бас энэ зургийг үзүүлээд түүний чөөд байхаа гэдэггүй. Тэр настангийн нэз чүү хэсүүгээ ачхүү чүү сонхион гэдгийг хэлв. Одоо намайг хотын дарга болоход тусал. Тэгэд би чөөд байхааг шударга ёсоор нэз дарга болно гэв. Гүнжийнхэн захиралч дажгүй том хүзэр атглаа гэж бодоод энэ талаар нөгөө хидтэй хэлэхээр явдаг. Хотын дарга чөөд байхаа харин хотын даргын сонгуул дахиад нэр дэвшгэр болжээ. Учир нь хотын даргын ажлаа том амтад алдахгүй л гэж байна шүү. Ингээд хоёр тал сонгуулийн ажлаар үзэлцэхэр болж хотын даргач явах туршлагатай болохоор дүүлнэ шүүгэнтэй сонгуулийн ажлаа хийнэ. Харин манай хийдэг харалта туршлага байхгүй болохоор сэтгэлээр хідэн цас тараагаад гүгээд байна. Ян захирал баг дарга хоёрыг л харчих инээж ирсэн. За ингээд дүр солигдож меху шинжилгээнд ороод цочмог тунгалгийн шингэний хорт хавдрын 4-р шат гэсэн маш муу мэдээг сонсох болно. Энэ үед манай хэд том амтын сонгуулийн ажил сайн явж топ 3-т орж ирсний баяр гээд найрлж байхад меху гаднаас орж ирээд хундагны үг хэлээд тэр эдтэй хамт баярын тэмдэглэдэг. Энэ үедээ удахгүй өгөхөө аль хэдийн мэдсэн болохоор хайрт нөхрөө, хайрт аавыгаа өөртөө нь тусалж байгаа хамт олноо удаан гихчин гунигтай харж сууна. Оройн нөхрийнхөө дэргэд яг л жаахан хүүхэд чиг далайн эргээр гүйж тоглож удахгүй дуусах амьдралынхаа сүүлчийн мөчүүдийг дотроо төсөөлж чадахгүй байгаа байлгүй дээ. Нэгэн тийм хүнд зүйл тохиолдсон болохоор нөхрийнхөө сэтгэл санааг нь унгахгүйгээд түүнд хэлдэггүй. Том амтаас чи надаас ямар нэг юм нууж байсан уу гэхэд том амт аль хэдийн том арах гэдгээр нуусан болохоор эргэлзэж хариулт өгч чаддгүй. Харин меху тэрийг нь аль хэдийн олоод мэдчихгүй л яах вэ? Чи том харах бидтэй гэж асуув. Угаасаа бүгд түүний тушаалыг дагаж хөндлөж байхад хин л анзаарахгүй байв гэж. Том амт харин би түр зурл хийж байгаа. Чөөд байхагийн хэргийг хүлээлгэх хүртэл хийхээр зөвшөөрсөн гэв. Гэхдээ меху уурсангүй. Харин түүнд би чамайг сайн том харах байгаасаа гэж хүсэж байна. Өчгөө хүмүүсийг дээрэмдэд зовоодаг, адгийн амьтдыг шийтгдэг. Тим том харах болоосоо гэж хүсэж байна гэв. Дүр солигдож чөөд байхын хотын дарга настангийн сугны өснүүдийг цуглуулаа сууж байтал гүнжийнхэн захирал ууртай наргагүй гаднаас орж ирэв. Энэ гурав хүртэл эртсэн долгоноо сууж байдаг. Ууг нь энд байгаа хүмүүст хотын дарга хэн болохыг хэлсэн юм байна. Даан чи хэдэн гүнжийнхөний биш эрх мэдэлтэй болсон хотын даргыг сонгочих. Тэгээд уурлаж байтал хотын даргын эхнэр нь нөхрөө өмөрч би тэрнийг чун сонхион байсныг мэднэ. Өвөө энэ настангийн НК химийн лабораторийн захирал байсныг. Одоо харин чи эндээс яв. Чамайг захирлын суудаас чинь татаж буулгана. Ахад миний нөхрийг доромжилбол бүр бүсэн нийгмээс арч хаян шүү гэд хөв. Энэ хотын даргын эхнэр яагаад нөхрийнхөө талд ороод байгаа вэ гэвэл одоо болтол түнд хууртаж байгаагаа мэдэхгүй. Дээрэс нь хотын дарга түнд өөргөө хэн болохыг хэлээд өвөөг нь настаа алсан. Анх настангаас өшөө авах бодолтой байсан. Гэвч настанд намайг хэн болохыг аль хэдийн мэдэж байсан болохоор л надад ийм их хөрөнгөө итгэж үлдээж. Өмнө нь хэлж чадаагүй шалтгаан нь чамайг алдахгүй гэж айсан юм. Би чамайг алдмааргүй байна гэд худлаа үйлээ жүжиг тавьчих. Тэгээд ихнэр нь үүнд нь итгээд өөрт нь хайртай гэж бодоод байгаа юм байна. Хөөгцөг гүнжийнхэн захирал том амттаар очиж чөөд дуухайг хотын дарга байхдаа эрх мэдлээ уруулаа ашиглаж НР формын хамаарал бүхэн компаниудад өгсөн хууль бус тендерийн баримтыг өгөв. Том амт харин түүнээс насанд гэр бүл байхгүй юм уу гэхэд тэр хожуу нэг хүүтэй болсон. Гэвч аимшигтай ногш байсан болохоор нь холбоогоо тасалчихсан. Одоо Америкт байгаа гэв. Том амт тэгвэл хүүхдийг хайж ол. Тэгээд нэхэмжлэх гаргавал нилээдгүй хөрөнгийн чөөд байхаагаас салгаж чадна гэж хэлдэг. Ингээд гүнжийнхэн захирал прокурорт хүүгийнх нь мэдээллийг өгөөд хайж ол гэсэн тушаал өгөв. Прокурор түүнээс настай яагаад ганц хүүгээсээ холбоогоо тасалсан юм гэхэд цуврал алуурчин учраас. Тэгээд хүүгийнхээ оронд өөр хүн шоронд оруулаад хүүгээ Америк руу явуулсан гэдэг. Дүр солигдож меху аавыгаа унтаж байхад хамт зургаад арчаад гуниглаад хараа сууж байхад имлгээс залгаж нөгөө цуврал алуурчны бие нь бүр буцсан. Удахгүй нас барах гэж байна гэж хэлв. Тэгэд яваад очтол ах トゥ хоёр нь бас ирсэн байх бөгөөд эцсийн хүчээ шавхаж мехугаас ээж минь юу болсон бэ гэж асуув. Меху түнд тэр ясны чөмөг солиулах мэд заслаа хэлгсэн. Одоо сайн байгаа гэж хэлдэг. Хүссэн хариултаа сонсож чадсан болохоор ингээд тэр санаа амар нүд анив. Хэдэн муузуул хийсэн ч гэсэн үнэхээр ээжтэй хайртай байв. Гарч ирээд дүүн мехуд миний ах алуурчин биш, баян цуврал алуурчин байсан. Ээжийн мэд заслыг хийлгэхийн тулд хэргийг хүлээж шоронд орсон гэж үннийг хэлв. Даанч тэр нь хэн болох талаар мэдэхгүй гэв. Тэгэхээр тэр цуврал алуурчин нь настангийн хүүхэд болж тарлаа шүү. Хэргийг харин энэ залуу өрөөд шоронд орж. Ууг нь чаваас ээжигээ л аврах гэж байсан сайн хүү байж. Даанч нөгөө хэд нь хэлсэн амандаа хүрээгүй юм байна. Энийг мэдсэн меху уурлаад хотын даргын эхнэр дээр очиж та нарын хийсэн зүйлээс болж өчнөө гимгэн хүмүүс амь насаараа хохирч байна.
Энэ бүхэн аль хэдийн хяналтаа алдсан. Та нар урдах замаа харахгүй байна гэд уурлаж байгаад явв. Харин хотын даргын эхнэрч бас яахаа алдсан муу хүн биш юм болохоор энэ талаар бодоод байна шүү. Ууг нь нөхөртөө л хууртад байгаа болохоос энэ тэмч муу хүн биш юм шиг байгаа юм. Хотын дарга энэ буржгараас том амтыг өмнө нь крипто залилангийн шүүх хуралд хохирогчдыг өмгөөлж оролцоод ялагдсан юм байна. Тэгээ тэр с ิจ гт нь баригдаад одоо прокурорын газарт байгаа гэсэн мэдээ сонсов. Ингээд хариуцсан прокурортой уулзахаар бол удахгүй болох телевизийн мэтгэлзээнд тэр с ิจ гтнийг зочноор оруулж том амтад хахуул өгч албаар шүүх хуралд ялагдсан гэж хэлүүлэхээр болдог. Тэгээд шууд зурагтаар нөгөө крипто залилыг хийсэн гар том амтад хахуул өгсөн талаар мэдээ гарч манай хэд телевизийн мэтгэлзээнд ороод дэмий юм биш үү. Ийм мэдээ тарцсан юм чингээд ярилцдаг. Том амт харин орж нүүр тулах хэрэгтэй гэв. Ингээд зүгтлаа гэд үнэн гэлчиж чадахгүй учраас. Оройн манай хоёр амарч байтал Михогийн бие нүвдэж ариун цэврийн өрөө яараа орно. Тэгээд аавынхаа хэлсэн нэг зүйлийг гэнэт санав. Нөгөө хоригдлуудыг ажилуулдаг химийн өгүүлдвэрийн ойр орчимд бүдүүн усны хоолоонууд байдаг. Гэхдээ тэр нь хажууд нь байдаг загасны фермих гэснийг. Михо нөгөө нас бардаг хоригдлыг аврах гэж байгаад дээрээс нь нэг хоолой задраа тэр хоёрыг норгосныг бас бодов. Тэгэхээр химийн өгүүлдвэрийн тэр хоолой загасны үйлдвэрийн хоолой хоёр холбоотой байж магадгүй юм байна. Маргааш нь харин телевизийн мэтгэлзээнтэй өдөр бөгөөд Том төрүүлээ телевиз рүү явдаг. Михо харин Жерийг хүмүүсээ цуглуул гээд нөгөө загасны ферм рүү явахаар болов. Ян захирлын залуусыг дагуулсан Михо энэ хэд шууд дайрч ороод ажилтныг зодож эхэлдэг. Ёстой хүйс тэмтэрч байгаа юм аа. Тэгээд энэ нөхөр захиралдаа гадаа болж байгаа зүйлийг хэлчихэд захирлаа хаяа зогтчихно. Манай хэд захирлын барьж аваад Михо усуугч тайвшруулж байгаад загасны ферм НК химийн үйлдвэртэй яг ямар холбоотой юм гэж асуув. Тэгсэн өнөөхөн сандраад энэ усыг химийн үйлдвэрх гэж хийн хэлсэн юм гээд ам алдчихв. Тэгээд банцандаа би тэр талаар юу ч мэдэхгүй болохоор намайг алуулаа гэв. Михо түүнээр тоглоод саяны чиний ус бол танаа загасны фермийн ус байсан шүү дээ гэсэн чинь. Шууд л өглөө хатлаа гэд унлаа шүү. Имлэг дуудаар аймаа авраач гэж гуйгаад. Михо өөрөө усыг үж үзүүлснээр худлаа ирсэн юм. Энэ усыг би гэрээсээ авч ирсэн. Харин энэ усыг бол танаа эндээс авсан ус. Үннээ хэлэхгүй бол хүчээр уулган шүүгээд үннийг хэлүүлдэг. Харин саяны зүгтаадаг гар боржгор руу залгаад болоод байгаа зүйлийг хэлв. Боржгор энэ хотын дарга шууд нэвтрүүлэгт орж байгаа болохоор өөртөө зохицуулъя гэж залуусаа дуудгээд хөдлөв. Жерич бас хүндэд хэл дуулгаж тусламж хэрэг болвол хэлийг гэнэ. Харин энэ мэтгэлцээ нэг л шудраг бус байна шүү. Том амтыг эвгүй сэдв ярихаар шууд зогсоогоод байна. Энэ байдлаараа мэтгэлцээнд ялагдах шинжтэй болоод байв. Манай хэд энэ гараар бүх үннийг хэлүүлж бичлэг хийж аваад нотлох баримтуудыг цуглуулад телевизэн байрлал хөдлөх гэж байхад хотын даргын хүмүүс ирэв. Ян захирал Михо Жери хоёрыг явуулаад энтхийн учрыг бий олъё гэж үлддэг. Энэ хэд Михог телевизэн байрлал явж байгааг мэдээд түүний яаж зогсоох уу гэж сандралтад бөө юм болж байв. Михо ариун сүн дээр залгаж би энэ бичлэгийг шууд ярилцлагын үеэр илчилмээр байна. Тэгэх харах байна уу гэж асуув. Сүндээ харин иргэний төлөөлөгчөөр аргалаад оруулаад өгье гэдэг. Бас хойноос нь дагаад байгаа хүмүүсийг бийг зохицуулъя гээд шууд пак даргалуу залгаж тушаал өгөв. Энэ бас хэн нэгэн цагдаагийн даргалуул залгаад байх шиг байна. Михог зогсоож өгөөч гэж гуйгаад. Тэгэд манай хоёрыг замдан цагдаа зогсоохон тэр. Энийний баярч байгааг хараад байгаарэ. Гэтэл энэ цагдаа нь би замчлалыг дагаад яваарэ гэдэг. Харин энэ хоёр юу Михог зогсоох, өөртөө зогсоодод наасан. Манай хоёр хажуугаар нь төрийн хамгаалалтаа яваад өгч байгаа юм чинь. Пак даргач бас 3 дахь боссын гисэндээ хүчтэй юм аа. Энэ хотын даргын том амтыг унаах гэсэн нууц хүзрэн дэлгэгдэх бөгөөд энэ нөгөө том амтын крипто залилангийн хэрэгэн сэжигтэн шууд нэвтрүүлэгт иргэнийг төлөөлж орохоор иржээ. Сүндээ харин бидэнд ч бас нууц хүзэр байгаа гэд телевизийн даргад нь хэлээд Михог оруулахар болдог. Бас энэ бичлэгийг тоглоулаарай гэж захив. Энэ дарга бас том харахын хүн юм байна. За ингээд нөгөө мөх хэрэгтэн үзэгчдээс асуулт асуух хэсэгт том амтад та намайг санаж байна уу? Надаас 5 тэрбум вон авснаа. Би хэдий муу хүн ч гэсэн пак чанхуг хэн болохыг би хүмүүст хэлмээр байна гэд энэ дэвтэр дээр би танд өгсөн мөнгөнийхөө сэрийг бичсэн байгаа гэж хэлв. Том амт живгүй байдалд орж хотын дарга түүнийг сонгуулиас нэрээ тат гэв. Энүүд гаднаас Михо маань орж ирж байгаа харагдана. Том амт харин сонгуулиас нэрээ татхаас татгалзаж үнэн хизээ нэгэн цагт ишлэгдэнэ. Мөн шийдвэрийг ард түмэн гаргана гэв. Михо энд пагчанхугийн эхнэр өвөр биш харин НК химийн үйлдвэрийн задруулсан цацрагийн хохирогчоор ирсэн. Би энэ тухай нөхөртөө хэлээгүй байгаа. 1 сарын 12-ны өдөр химийн үйлдвэрийн ослын үеэр би цацрагт хорцсон. Одоо харин би цочмог тунгалгийн шингэний хавдрын 4 дахь шат эдгэршгүй өвчтэй гэж онцлогдсон гэв. Тэгээд нөгөө бичлэгийг тоглуулж ард түмэнд НК химийн үйлдвэрийн үнэн төрхийг хотын иргэд яагаад хорт хавдраар их өвчлөлтөг болохыг үзүүлв. Нэвтрүүлэг дуусч том амт Михо руу залгасан ч утсан унтраалттай байв. Жери игч сэтгүүлчдээс болж утсаа унтраасан. Одоо таныг байгаа газарт нь хөргөж өгөх гэж байна гэв. Яваад очтол энэ газар нь том амт Михо хоёрын хамгийн анх амьдралаа эхлэж байсан хямдхан офис нь байдаг.
Том ам түүнийг зүгээр л тэрвэрч авдаг. Дотроо бол ямар их харамсаж байгаа бол доо. Ийм их хүч чадлыг олж авчхаад ганцхан эмэгтэй хүнийг хамгаалж чадаагүй дээ. Өөрөх юм уу аав нь ч гэсэн өөрийгөө буруудахаа сууж байдаг. Маргааш нь хотын дарга болон түүний эхнэрийг прокурорын газраас байцаагаар болж тэр хоёрыг эсэргүүцсэн чагсаал прокурорын газрын гадаа болж байв. Прокурор хотын даргаас байцаалт авах гэсэн ч нөгөөх нь юм хэлдэггүй. Тэгээд шилний цаана байх гүнжийнхүн захирал болон том амт хоёрт алив намайг нотлож чадахыг чи харъя. Инглигээд юу ч өөрчлөгдөхгүй. Би дахин хотын дарга болно гэв. Манай хоёрч гадарлаж энэ хотын дарга нас барсан настанд бүх хэрийг тоох гэж байгааг ойлгов. Тэгээд том амт хотын даргын эхнэрт маргааш настангийн цогцон задлан шинжилгээ хийх нь түүний хүүхэд нь Америкаас хүсэлт явуулсан гэж худлаа хэлв. Харин хотын даргын эхнэр тэгээд тэр чинь надад ямар хамаатай юм гэхэд энийг нөхөртөө хэл. Тэр түүнийг алсан болохоор зогсоохын тулд бүхнийг хийн гэхэд эртхэн болж үз. Нөхрийгмээ сэжиглэхээ. Тэр ямар ч буруу зүйл хийгээгүй. Энэ бүгд настангийн буруу. Би өмнөөс нь шийтгэлийг авна гэв. Энэ үгийг сонсоод том амтын уур нь хөрч чи яаж нүглийн төлөөсөө түлхэх юм? Та нар бүгд үхээд ч түлж дийлэхгүй гэж хэлдэг. Дүр солигдож хотын даргын эхнэр жолоочоос нь настангийн цогцыг задланд оруулах гэж байна. Хотын даргад яаж хэлэх үү гэхэд жолооч нь ам алдаад та бүгдийг мэдэж байсан юм гээд хэлцдэг. Ингээд түүний итгэж явсан хүн нь ааваас нь өөрсдөө өвөөг нь алсныг мэднэ. 3 хоногийн дараа хотын даргаыг нотлох баримт хангалтгүйгээд сулдаг. Хотын даргач сэтгүүлчдэд би зүгээр хувьцаа эзэмшдэг хүний хувьд үнэхээр харамсаж байна. Энэ бол НК химийн үйлдвэрийн удирдлагуудын үйлдэлсэн хэрэг. Би сайтар шалгана гэд бүгдийг өөрөөсөө холдуулна. За ингээд сонгуул дуусаж нийт ард иргэдийн 45.3% дэмжснээр Чэдохо хотын дарга хэвээрүүлдэв. Манай хэд сэтгэл санаагаар унаж меху хайрын бүгдийг тайвшруулж сэтгэлээ сэргээцгээгээд шууд пив задлаад уучна. Энэ хэд ч мехуг харж сэтгэл санаа нь арай дээрдээд хамт ууж эхэлнэ. Тэгтэл мехуд илгээмжирж задлаад үзтэл хотын даргын эхнэр нөхрийнхөө нууц цуцыг явуулсан байдаг. Эцэст нь нөхрийгөө алуурчин гэдгийг ухаарч байх шиг байна. Тэгээд том ам түн рүү залгаж шүүх хуралд гэрчээр ороод энэ утсыг хотын даргах гэдгийг нотлоод өг гэв. Сайн бодож байгаад тгийе би мэдүүлэг өгье гэдэг. Харин энэ настангийн туслах холоос ажиглаад байна шүү. Оройн манай хэд гэртээ ирж меху хайрын нилээн согтжээ. Өөрүүлсэн л явж байна. Меху том амтад миний сүүлчийн мөчөд гарнаас минь атгаж байгаад намайг өдөж өгөөрэй гэж гуйдаг. Энэ бол түүний сүүлчийн хүсэлт нь юм. Том амт гарч ирээд үүлээ сууж байх хатам аваа хараад тэсэлгүй нулимс унгаж байгааг харагдана. Дотроо бол ямар их төвчл сэтгэлээ барьж байгаа бол. Маргааш нь хотын даргын шүүх хурал болж нөгөө утсыг нотлох баримт болгоод гэрчийг дуудъя гэсэн гэрч байдаггүй. Тэгсэн хотын дарга аль хэдийн мэдээд том амтыг хорж байсан газар хийцэн байв. Тэгээд оронд нь настангийн туслахыг гэрчээр оруулаад нөгөөх нь харин энэ утас бол минийх гээд бүр түгжээг нь онгоолгоод хамгийн сүүлд энэ утсаар би хотын даргатай ярьсан гэж залгаж үзүүлдэг. Энэ хотын дарга яаж мэдсэн бэ гэвэл өрөөнд нь байсан нууц камераар эхнэрээ утсыг нь авч байгааг харчиж тэгээд энэнд хилээд энэ жүжиг бэлдсэн юм байна. За ер нь энэ хотын даргаыг бол хуулиар дийлэхгүй юм байна шүү. Ингээд шүүхийн шийдвэр мэдээж буруу гэж гарна. Тэгтэл энэ үед Мехогийн бие нь муудаж эмнэлэгт хүргээгдэв. Одоо бол нэлээд өгсөн бололтой. Мехо өөрөө ч энийгээ мэдэж байх шиг байна. Тэгээд би ядраад байна. Одоо унтмаар байна гэв. Том амт ч бүхнийг ойлгож за унттаа маргааш ярилцъя гэд гарнаас нь атгаж байхад Мехо хайртай шүү чанхуу гэд амьсгал хураадаг. Хайртай хүн нүдэн дээр нь амьсгал хураахыг харсан түүнд уучлаарай гэхээс өөр хэлэх үг байсангүй дээ. Шударгаас хуйлгаж явсаар байгаад эцэст нь өөрийн бүх зүйлээ алдлаа. Дүр солигдож хотын дарга усан шумбаж бэлтгэлээ хийчээд гараад ирсэн чинь том амт ирсэн байв. Энд юу хийж яваа юм гэхэд би сайхан энэ барилгыг худалдаж авсан юм гэв. Хотын дарга түнд том арах чамд овоо их мөнгө үлдээжээ гэхэд паг чанхуу би бол том арах гэж хариулдаг. Тэгтэл энэ зэвүүн гар чи том арах байгаад яах юм? Би чамаас их мөнгөтэй бас их мэдлэлтэй чи намайг яагаад ч дийлэхгүй гэв. Том амт түнд баярлаа. Би нүгэл үлдэж байсан юм шиг байна. Одоо бол чиний өвдөлтийг бодохгүй гэсэн чинь хотын дарга гэнэт цусаар бүлжиж эхлэв. Энэ юу вэ гэхэд энэ чиний цацрагаар хордуулсан ус чам. Чамд одоо хууль хэрэггүй гэд тэндээс явв. Хотын даргын саяны шумбсан ус нь Мехогийн дээрээс асгардаг устай ажиллахан цацрагийн хортой ус байж. За ингээд паг чанхуу том арах болж Мехогийн хүслийг гүйцээж бүхнийг байх ёстой зөв байранд нь оруулаад энэ гурыг шоронд нь буцааж хийгээд гүнжийнхүн захирлыг группийн ерөнхийлөгч болгоод нөгөө хотын даргын хулгайсан 100 тэрбум воныг харин төрөл бүрийн асрамжийн газар хандивлаад энэ киномын дуустдаг. За ингээд энэ киноны аль дүрэн та хэдэд таалагдсан бэ? Паг чанхуу болон Чэдохо хотын дарга хоёрын хин нэг ялсан гэж бодож байна. Нэг нь шудраг шүүхээр бүхнийг шийдэх гэж байгаад хайртай эмэгтэйгээ алдлаа. Нөгөөх нь насаараа хадгалж явсан ус хонзонгоо тайлчаад эрх мэдлийн ориглыг дөнгөж хараад нас барлаа. Бас хамгийн өрөвдөлтөй болон сайхан сэтгэлтэй дүр аль нь байсан бэ? Манайхан дор комент үлдээгээрэй. Эцэст нь хэлэхэд хүний амьдралаа ямар үедээ аж аргалтай байдаг вэ гэвэл хайртай хүнтэйгээ хавд байсан энгийн нэгэн тэр өдрөл байдаг юм шүү.
Өнгөрсөндөө харамсахгүй тулд өнөөдөртөө талархаж, өөрт байгаа бүхнээ хайрлаж хамгаалж явах хэрэгтэй. Бид хүсэл мөрөөдлийнхөө төлөө ирээдүйд хит их анхаарч өнөөдөр гэдэг өдрийг анзаарахгүй өнгөрөөдөг. Хин хизээ биднийг орхио отохыг хэлж мэдэхгүй хорвоод хайртай хүмүүстэй цаг гаргаж яваарай. Миний сугийг дагаж дэмждэг та бүхэндээ баярлалаа. Ингээд түр баяртай манайхаа удахгүй дараагийн киногоор уулзцаая.